Сайн уу, мэндийг хүргэе. Тэгээд та нар маань өнөөдрийн тавтай сайхан байна. Өнөөдөр би барилдаад учирлыгаа хийсэн байгаа. Тэгээд манай найз Бэлгээгийн аав нь надад заасан боловч би хэлж байгаа юмыг нь ойлгоогүй учраас ойлгоогүй. Гэхдээ би найзаагаа давсан. тэрийг хүч ингэ босчихсон ингээд. Миний мэддэг ганц мөх бол хөлнөөс нь барих байхгүй юу? Хөлнөөс нь татах. Тэгээд би зүгээр хөлнөөс нь барьчих юм бол болчих байх гэж бодоод хөлнөөс нь барих гээд үзээдсэн. Нааж хөөрхий учрал баригдахгүй байсан шүү. Гэхдээ л би барьж авсан даа. Манай багш нар намайг нөгөө хөлийг ав гээд тэгээд байсан болохоор нь би зүгээр нөгөө хөлийг авсан. Бас би Бэлгээ найзтайгаа барилцсан. Даанч унасан даа. Одоо манай энегийн зураг явж байна. Манай энээ их хөөрхөн байгаа биз. Би хоёр найзтайгаа хамт зураг авахулсан. Тэгээд хөөрхөн улаагаа зураг авахулсан. Өөрөө зураг авсан. Манай хамаатны эгчийн хүүхдийнх нь зураг байсан. Тэгээд би оруулсан. Энэ миний багын зураг байгаа. Тэгээ баяртай, дараа уулзъя.